Ардчилсан бид нар бүрэн дээр эргэж хэрэгтэй. Нэгүгээр хэлвэл яг ургасан дээр үндсэн дээр. Тэгэхээр бидний одоо гол баримтлалтыг үзэл баримтлал юу вэ гэхээр хувь хүний эрх хэрэгчлөө, эдийн засгийн эрх хэрэгчлөө. Тэгээд ер нь хүн суртал баг байх хэрэгтэй. Одоо баг төр гэж ярьдаг шүү дээ. Төрийн дарамт баг байх хэрэгтэй гэдэг. Энэ зүйл дээр эргэж ирэх хэрэгтэй. Энэ бүрэн дээр эхлээд эргэж ирж ээж дараа нь одоо босоо зүйлийн тухай ярих хэрэгтэй. Хоёр суур шинжил байгаа байх. Мэдээж бүрэн дээр эргэж ирнэ гэдэг бол үзэл санааны хувьд яг тэр байсан их ориг үзэл санаан дээрээ буух. Хоёрт нь дүрм журмын асуудал. Дүрм журмаараа орчин үеийн нам болох. Ер нь Европт орчин үеийн намууд яаж өөрчлөгдөж байна? Улс төрийн систем яаж өөрчлөгдөж байна гэдгийг бид нөр алгасч харах хэрэгтэй. Зөвхөн Монголынхоо хэмжээнд биш, олон улсын хэмжээнд өнөөдөр улс төрийн нам гэдэг бол шал өөр юм болсон. Одоо шал өөр амтин гэдэг шиг болсон.